Би амьдралыг ерөөхдөө видео тоглоом гэж тайлбарлаж болж байна. Бид нар ингээд эхлээд тоглоомыг тоглохлоор амар хүнд байдаг тийм үү? Тэр тоглоомд яг юу байгаа юм? Энэ тоглоомыг яаж тоглох юм гэдэг бид нар мэдэхгүй тийм. Гээд хичээсний мэрэгсний эцэс бид нар нэг даваа шатаад ахичих юм бол бид нар дараагийн шатыг ч гэсэн ахиж чадах юм байна гэдэг юм хүсэл эрмэлзэл ингээд чадал бидэнд бий болдог. Гээд ур чадвар ингээд бидэнд бий болдог. Сайн байна уу охтуудаа? Сайн уу? Наашаа хүрээ дээрээ чтгэв. За, тайтайгаа уулзж байгаадаа маш их баяртай байна. Намайг туршлага нэгтэмжих Солонгоо гэдэг. Тэгээд өнөөдөр бүгдээрөө маш гайхалтай өр бүтээлтэй өнгөрүүлцгээе. Тэгээд хамтдаа орё дөхөө. За. Энэ бол тэгэхээр миний ингээд амьдрал бага насны талаар болоод ингээд одоо ямар хөө бага талаар авч байгаа байхгүй. Би ингээд өвөө юм хоёр дээрээ л байсан учраас тэр хүмүүсийн ингээд төвөн юм шиг. Тэр хүмүүсийн хайр ингээд над дээр л ингээд асгардаг. Ингээд бүр. Тэгээд би тэр амар амгалан аз жаргалтай мэдрэмжтэйгээ нөгөө аав ээж хоёр дээр очиод яг амьдарсан чинь нөгөө миний ингээд цонхнууд нэг идэгдээдсэн баг. Манайх ингээд юм тарчхан ер нь бол нэг тарчхан байсан байхгүй. Ингээд айлын хашаанд байдаг. Тэгээ ингээд нэг дөрвөн хантай гэрт амьдардаг гэсэн аахгүй. Тэгээд аав ээж хоёр маань муудалцсан, би бинийгаа гэмтэн, гэр бүлийн санхүү байдал ингээд тогтворгүй олно. Гэр бүлийн гэрийн хоол хүнс гэх. Өдөр ингээд ганхаал. Яг ингээд бүх юм ингээд миний нуруунд дээр ирсэн юм шиг ингээд мэдрэмж төрчихсэн баг. Аав ээж хоёр ажиллаа явчин дүүнрээ ингээд би л харна. Би л хоолно. Тийм нөхцөл байдал болчихж байгаа байхгүй. Тэгэхээр аав ээж хоёр ингээд маргалдах үеүүдэд би ингээд орон дотроо хөнжлөө нөмөрсөн. Аав ээж хоёр ингээд муудаал эхлэв гэдэг хөнжлөө нөмөрөл. Нэр хэзээ дуусах юм болоо чагнаал. Тиймэрхүү үеүүд байсан байхгүй. Энд дээр аав нь яагаад байхгүй байгаа юм бол? Аав нөгөө багасаа нөгөө намаа байхгүй хахад орхио явцсан болохоор аавыг зураг. Тэр зэрэг тэдэн настай байсан. Намайг төрөх жахад явцсан. Аав нь тухайн үед яг ямар учраас орхиж явж исэн гэж боддог юм? Өөр хүнтэй явдалтай. Тэгээд бэлдсэн. Манай аав яг намайг 12 дугаар ангид байх үед яг бүр үнэн голоосоо бүр яг тэр чигтээ явах гэж байгаа юм шиг явсан байхгүй. Тэгээд ээжтэйгээ болоод би эрэгтэй дүүтэйгээ очиж авч исэн. Аавтай хамт буцааж явахын хувьд бол явж исэн. Тэгээд машин зогсох мөчид манай аав буугаад яг за энэ бүгд ингээд дуусгая гэдэг ингээд шийдвэр гаргаад зогсоход манай ээж бүр яг гарнаас нь ингээд үгүй гэрлүүгөө явъя гэд бүр ингээд үнэхээр ингээд бүр ингээд чангаагаад зураад ингээд үлдэжсэн дүүртэл миний надад ингээд үнэхээр тоодод байхгүй. Уйл уйлж байгаад ингээд аавдаа хэлсэн байхгүй. Аав руугаа ингээд зангаж байгаа даа манай яг ингээд урц цуцсан. Таныг байхгүй бол ингээд бидэнд юу ч байхгүй. Бидэнд гэр байхгүй, өөр ингэсэн өмч хөрөнгө байхгүй. Бид нэр хоосноос хоосон бүр юу ч үгүй, аавчгүй бүр тийм хүмүүс болох юм шиг ингэж мэдрэгжсэн. Би яг ингэ тухайн үед маш их тэсэжсэн зүйлээ тэгж хэлсэндээ одоо ингэ ер нь бол амар баярлдаг. Би яг ингэ мэдрэмжээ гаргахгүй тэр чигтээ нуусараа байгаад аавыгаа явуулсан бол Тэгээ би яг тухайн үед ингэ аавыгаа ингэ төвчээгүй эсвэл аавыгаа би яг манай аав ээжийг гомдооч ингэ бэртээдэгээс л тэгээ би ээжтэй амирыг санаа зовоод ээжийг ингээ хамгаалчих юмсан гэж амар их бодож байсан. Гэхдээ би яг тийгүүд байгаа тол амар баярлж байгаа. Тэгээ би аавыгаа тэгж ээжтэй тэгж харилцан байхад би бас аавыгаа үг хэлж гомдоогоод аамаа тэндээс манай эхнэр маань надад дургу, хүүхэд маань ч гэсэн надад дургу гэсэн мэдрэмжийг авсан бол өнөөдөр энд байж байгаа ч үгүй ч үү те. Аав ээж хоёр маань салцсан бол гэж боддог. Гэхдээ надад тэр төсөөлөл яг шууд ингэж толгойн гэж орж ирдэггүй. Ер нь автагаа л ингэ байж ивэл ээжтэйгээ л байж ивэл гэж ер нь ингэ бодогддог. Гүдний борс гэрэл асаа төсөл маань амьдралыг бас арай өөрөөр харах өнцгийг надад таниулж өгсөн. Гэхдээ амар хүн л байсан л да хандаа зүгээр л аав ээж хоёроо ингэ тэрмээр байна гэх ингэ тэрж эхэлсэн чинь бүр цаанаасаа л нөгөө Ингээд тайвшраа нөгөө асуудлууд маань бас өөрөө ингээд цэгцрээд ирж байгаа юм шиг, бас нөгөө аав ээж хоёрын анхаарал халамжид байгаа юм шиг нөгөө мэдрэмжүүд маань бас ингэж өөрөө орж ирсэн байхгүй юу. Тэгээ аав маань одоо амар гоё байхгүй юу. Тэгэл дандаа л ингээд өмсч идэг. Тэгэл ээжийг ч гэсэн барьж аваад, тэгэл намайг ажилдаа явж байгаа ярингууд би чамагт өнгөрсөн жилээс хойш харсангүй. Чамагт сахал ургатлаа үлээлээ. Тэгэл ингээ бүр хаач явж ирсэн барьж ирж хүзүүдэж ирж байгаа юм үүсдэг. Туршлагыг дэмжиж гээд байгаа, тийм ээ. Тэгэхээр би яг энэ амьдралынхаа энэ та хэдтэй адилхан энэ явж байгаа энэ цаг үеүдтэй байна шүү дээ. Нэг юм даван туулсан надад нэг юм том даваа байна да. Та хэдтэй ч гэсэн тулгарч болцсошгүй юм даваа байгаа байхгүй юу? Тэгээд би энийг давааг туулсан. Та нар ч гэсэн энэ давааг туулж гин үү гэж ярилцах хүн чинь би гэсэн үг юм байна. Тэгэхээр чи байгаа чи энэ зүйлийг давж байгаа учраас би ч гэсэн энэ зүйлийг давна. Энийг л яг ойлгуулах гэж бие биендээ мэдрүүлэх гэж peer support бидэнд байх хэрэгтэй.